Сайн уу, манайхан? Энэ хот чи юу болов вэ? Бензин байхгүй, багш байхгүй, сайд байхгүй, бурхан минь, бөө стресс байна. Энэ хотод удаан байх арга алга. Хөгшин маргааш Таиланд нислээ. Тэнд очиж галуу шувууны мах идэж байгаад ирээ дээ. A few moments later. Хай vlog. За, хөгшин нислээ. Жохон утаанаас хол, стрессгүй хэдэн сар амьдарч байгаад ирээ дээ. За, тэгээд Тайландаас мэндчилнэ удахгүй. Хөгшин нэрчлээ. Манайхан буух болоог байхад бос зогсоо чайглдчих юм аа. Ёстой хөгжилтэй хүмүүс шүү. Гадаадад соёлтой бай гэхээр цаанаасаа бүхнээс төрүүлэх Монгол зам маань хөдлөөд огшоод ахan. Өөхөх найзуудаа, хөгшин Таиландын годамжаар ингэж давхиад явж гэн. Энэ халуун, энэ хөгжил ёстой галзуурмаар сайхан юм байна шүү. Өө зэ найзуудаа, одоо бол Таиландын халуун амтыг үзүүлж байна шүү. Өө за найзуудаа, өглөөний нар далайн өнөр хоёр гэж энэ дэлхийд хамгийн тайвны өгдөг зүйл байна шүү.